аргагүй амарцгаая. Ээжийн минь гар шиг намайг тосож хөлд оруулсан хөрс. Эрдэнэсээ тонуулж дуусаад цэцэгсээ уйлж ургуулжээ. Эмэг болон хийгдэх гэж ёроолоо хүртэл ухуулаад эмтэрсэн илгээ тэврэн гашуудад шуурдаг болжээ. Уурайн орхиод нүүсэн өөрсдөдөө бид гомдох хэрэгтэй. Бурханаа сармалсан газраа дуртайд нь өмчлүүлдэг болж бусдын нүдэнд орсон өргөс шиг харагдах нутгаа улаалгаж алдсан хойноо шогшроход оройтсон байна шүү. Надтай тоглодог байсан дураараа салхи ааштай болж намхан толгодыг халцартал агсам тавьдаг болсон байна. Эвлүүлж тавьсан чулуун гэр багтах газаргүй хөөгдөж эзнээ харуулцаар байгаад хэдэн тийш бутарсан байна. Нуугддаг байсан бут сөөг ургаж дэлгэрхэн болоод нуугдсан эздэн харуулдаж харийнханд дээрлэхүүлж мэгшин овоо дахилгыг нь буулгаад орц найрлагыг шинжилээд олигтой гэсэн болгоныг нь хил давуулаад дууслаа. Хүний хил мэддэг бол амьтад болоод ургамлууд хүйтэн сэтгэлийг чинь гэстэл их юм ярих байх та. Хөгжмийн тансаг аялгуу тал нутгаас ихшиглэхэн болоод хөөндөө дарагдсан гэр шиг харцанд торхоо болвол яам. Өрөвчнэнжин сэтгэл жаахан ч гэсэн үлдсэн бол үр ач зээч нь үлдэж амьдрал зохиохыг санаарай. Өвдөглөж суугаад хайртай бүхнээ хөрсөнд нь шингээх хэрэггүй. Үүлийн үрийг өөрвөл ямар байхыг тунгаагаарай. Хүнжлөөс чинь хуу татан гэрээс чинь хөөвөл бүү гайх. Хүлцсэнгүү хандсан таны шагнал ирж байгаа чинь энэ юм шүү. Дуртай дуунд чинь гардаг уул ус чинь тоос болоход дууны чинь хөвч солгоорхгүй. Зөв дуурах нь сонсоорой. Оройтойгүй гэж бодвол одоо босоод гарцгаа. Одон хүртэл жаргалтай тэнгэр уухай хадааж баясна. Олиггүй аминч үзлээ гадныхантай зүг хөөчхөөд орондоо инээж хөвтөөд хар дарахгүй амарцгаая.